Көмөзөлг чинь нүр халаалаа шүү. Хонь хоньгээ гэдэг балаа юм боллоо гэж байсан. За манай Баян мөнх бол одоо бид нэр хүүхэд байхаас нь мэднэ. Энэ хүн бол одоо миний хурдан морины хүүхэд байсан ийм хүн. Энэ тэр хурдан дуучин болчоод явж байгаа их бахархаж явд юм аа. А энэ их жоохон хөдлөг анта жоохон дүрсэг орхио хүүхэд байсан юм аа. Тэгээд одоо хүүхэд настай юм уу дайлаг тэр гэхвдэ ярих юм бол үлгэр болно да. Энэ тэр бараг багтахгүй байх тий. Бага настай юм яриул сонгол гэж байх чи морь уралддаг байлаа шүү дээ. Тэр морь үнэлж байхдаа зэрэг сонголд алаг морь мордлаа одоо сонголын одоо морины уралдаан боллоо. Алаг морь мордлаа. Тэгсэн манай хадам өвгөн яач ч мэдсэн тэр ч одоо тэгээ малан юм захиргаагаар их ордог хүн байсан. Төрөөсөн морь хони гэж байж гэнэ. Тэр үе ч одоо хони ч нэгэн үнэтэй үе байсан. Тэгээд тэгсэн Баян мөнхөг мордолчоод за миний хөө төрөөлөөд ирвэл хони авах юм байна шүү гэсэн. Тэгсэн нөгөө алга морч одоо хол төрөөлөөд ирсэн. Баахан улс дундор явж байгаа нөгөө хөгч хонь хааван хонь хааван гэсэн ийм ожигор найдван хөгөө юм байт юм. Тэгээд та манай хадам үгүй чи хөгөө хотгоо түн бас. Көмөзөлг чи нүр халаалаа шүү. Хонь хоньгээ гэдэг балаа юм боллоо гэж байсан. Ийм нэг түүх байт юм бас. Төрөөлж ирээд хонь хааван хонь хааван гэж байсан. Отгон Баян мөнх 2026 16 дахь удаагийн бие даасан тоглолт. Хөвсгөлийн их улсаас их шиглэж хөвч тайгын гүнээс цурайдсан онцгой дуу хоолой. Сэтгэл хөдлөсөн аялгау дурсамж сэргээх дуунууд амьд хоолойн гайхамшиг таныг хүлээж байна. Урилгаар Яруу найрагч соёлын гавь зүтгэлтэн ичин хорлоо. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан ардын дуучин Бурма, Дэлгэр мөрөн, урдын дуучин Жавхаа сайхан үүрийн туяа, гэрэл чулуун, танхаа яролж өсгөө, мегмар сүрэн, поп дуучин Дана, хатан эгшигт ятгын цөөхөл, хөтлөгч дуучин Бор Миндэ оролцсноо. Тоглолт 2026 оны 4-р сарын 25-нд 19 цагт Монголын өдөр шинэвлийн соёлын төв ордны их танхимд ганцхан удаа. Энэ өдөр зөвхөн дуу биш их хорон омгшил ижиавын хайр амраг сэтгэлийн нандин мэдрэмжийг танд хүргэнэ. Та сонсохгүй өнгөрч болохгүй, мэдрэхгүй үлдэж бүрч болохгүй. Отгон Баян мөнх 2026 тоглолтын тасалбарыг Тэгэд Цэгмэн болон Монголын өдөр шинэвлийн соёлын төв ордны касаар худалдаалж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 95 10 41 10 91 40 17 77 утаснаас лавлаарай.